Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Христ шүүлтийн ажлыг үнэнээр хийдэг. Эцсийн өдрүүдийн ажил бол бүгдийг төрлөөр нь ялгаж Бурхны удирдлагын төлөвлөгөөг дуусгах ажил юм. Учир нь цаг ойртож Бурхны өдөр ирсэн. Бурхан хаанчлалд нь орсон бүх хүнийг буюу өөрт нь эцээ хүртэл үнэнч байсан бүх хүнийг Бурхны өөрийн эрен үе рүү авааждаг. Гэвч Бурхны өөрийн эрен үе ирэх хүртэл Бурхны хийх ажил гэвэл хүний үйл хэргийг ажиглах болон хүний амьдралын талаар лавлах бус. Харин тэрслүү байдлыг нь шүүх явдал юм. Учир нь Бурхан өөрийн сэнтийн өмнө ирсэн бүх хүнийг ариусгана. Өнөөдрийг хүртэл Бурхны мөрийг дагсан бүх хүн бол Бурхны сэнтийн өмнө очисон хүмүүс юм. Иймээс Бурхны ажлыг эцсийн үе шатанд нь хүлээн зөвшөөрөх хүн нэг бүр Бурхны ариусгалтын байн мөн. Өөрөөр хэлбэл Бурхны эцсийн үе шатандаа яваа ажлыг хүлээн зөвшөөрдөг хүн бүхэн Бурхны шүүлтийн бай билээ. Өнгөрсөн цаг үед яригдж байсан Бурхны гэрээс эхлэх шүүлтийн тухайд эдгээр үгэндэх шүүлт гэдгээр эцсийн өдрүүдэд сэнтийнхэн өмнө ирсэн хүмүүстээр Бурхны өнөөдөр хийдэг шүүлтийг хэлдэг. Эцсийн өдөр ирсэн үед Бурхан тэнгэрт том ширээ засаж дээр нь цагаан бүтээлэг дэвсээд дараа нь бүх хүнийг газарт өвдөг сөгдүүлж өөрөө агуу сэнтид суунгаа хүн бүрийн нүглийг илчилж үүгээрээ тэднийг тэнгэрт гаргах уу, гал болон хөхөрт нуурт унгах уу гэдгийг тогтоодог гэж ёр бусаар төсөөлөн боддог хүмүүс байж магад. Хүний төсөөлөл ямар ч байлаа гэсэн Бурхны ажлын мөн чанарыг өөрчилж чадахгүй. Хүний төсөөлөл гэдэг хүний харсан, сонссон зүйлийг нийлүүлж нэгтгэсэн хүний тархинаас гардаг санаа бодлынх нь бүтээл төдий юм. Иймд би хүний төсөөлөл хичнээн гайхамшигтай байлаач зураглал төдийхнөөс хэтрэхгүй ба Бурхны ажлын төлөвлөгөөг орлож чадахгүй гэж хэлдэг. Эцсийн эцэст хүнийг сатан завхруулсан тул хүн яаж Бурхны бодлыг ойлгож чадах юм бэ? Хүн Бурхны шүүлтийн ажлыг маш гайхамшигтай байна гэж боддог. Бурхан өөрөө шүүлтийн ажил хийж байгаа учраас хамгаас өргөн цар хүрээтэй эгэл хүмүүст ойлгомжгүй байх ёстой. Энэ нь тэнгэр даяар цуурайтаж газрыг дөргиох ёстой гэж боддог. Эс бөгөөс энэ яаж Бурхны хийсэн шүүлтийн ажил байж чадах юм бэ? Энэ нь шүүлтийн ажил болохоор Бурхан ажиллахдаа маш сүрлэг, сүр жавхлантай байх ёстой ба шүүгдэж байгаа хүмүүс цөрхрөн уйлж, өвдөг дээрээ сөхрөн өршөөл хүсэж байх ёстой гэж тэр боддог. Ийм дүр зураг гайхамшигтай, үнэхээр сэтгэл хөдлөн байх нь гарцаагүй. Хүн бүр Бурхны шүүлтийн ажлыг ёр бусын гайхалтай гэж төсөөлдөг. Гэвч Бурхан хүмүүсийн дунд шүүлтийн ажлаа аль хэдийн эхэлчгээд байх үед чи үхсэн юм шиг унтсаар үлдсэн гэдгээ мэдхүү. Чамайг Бурхны шүүлтийн ажил албан ёсоор эхэлж байна гэж бодох үед Бурхан аль хэдийн газар тэнгэрийг шинээр бүтээчихсэн байх болно гэдгийг мэдхүү. Магадгүй тэр үед чи амьдралын утга учирыг дөнгөж ойлгосон байх боловч бүх унтсаар л буй чамайг Бурхны
өршөөлгүй шийтгэлийн ажил там руу аваачих болно. Тэр үед л чи Бурхны шүүлтийн ажил аль хэдийн дууссныг гэнэт ухаарна. Тэдгээр ой гутам жигшүүртэй сэдвийн талаар ярьж үнэт цагаа үрхээ болцгоё. Харин шүүлт гэж юу болох тухай ярилцгаая. Шүүлт гэдэг үгийг дурдах үед чи Йоховагийн бүх газар оронд хэлсэн үг болон Есүсийн фарисеучудад хэлсэн зэмлэлийн үгийн тухай бодох болно. Эдгээр үг хэдийгээр хатууч хэлээ. Хүнийг шүүх Бурхны шүүлт байгаагүй. Ердөөл өөр орчинд буюу өөр нөхцөлд Бурхны хэлсэн үг байсан юм. Эдгээр үг нь эцсийн өдрүүдэд хүнийг шүүхдээ Христийн хэлдэг үгтэй адилгүй. Эцсийн өдрүүдэд Христ хүнийг сургах, хүний мөн чанарыг ил болгох, хүний үг болон үйлдэлд нь дүн шинжилгээ хийхийн тулд төрөл бүрийн үннийг хэрэгэлдэг. Хүний үүрэг, хүн яаж Бурханд дуулууртай байх ёстой, хүн яаж Бурханд үнэнч байх ёстой, хүн яаж хэвийн хүн чанарыг амьдран харуулах учиртай болон Бурхны мэрэгэн ухаан, зан чанар гэх зэрэг төрөл бүрийн үнэн эдгээр үгэнд агуулгаддаг. Эдгээр үг нь бүгд хүний мөн чанар болон ялзарсан зан чанар руу чиглэдэг. Ялангуяа хүн Бурхныг хэрхэн голдгийг илчилсэн үгсийг хүн сатааны биелэл, Бурхны эсрэг дайсны хүч болдогтой холбогдуулан хэлсэн байдаг. Шүүлтийн ажлаа хийхдээ Бурхан хүний уг чанарыг ердөө хитгэн үгээр тодорхой болгодог юм биш. Тэрээр удаан хугацааны туршид илчилж, харьцаж, засдаг. Илчлэл, харьцалт болон засалтын эдгээр аргыг энгийн үгээр бус. Харин хүнд огт байдаггүй үнэнээр л орлуулж болно. Зөвхөн ийм төрлийн арга барилыг л шүүлт гэж нэрлэж болно. Ийм төрлийн шүүлтээр л дамжуулан хүн номхорч, Бурханд захирагдахаар бүрэн үнэмшээд зогсохгүй, Бурхны тухай жинхэнэ мэдлэгийг олж авч чаддаг. Шүүлтийн ажлын авчирдаг зүйл гэвэл Бурхны жинхэнэ дүр төрх болон өөрийнх нь тэрслүү байдлын үнэний талаарх хүний ойлголт юм. Шүүлтийн ажил нь хүнд Бурхны хүслийн тухай, Бурхны ажлын зорилгын тухай, хүний ойлгошгүй нууцуудын тухай ихээхэн ойлголт олж авах боломж олгодог. Түүнчлэн өөрийн ялзарсан мөн чанар болон ялзарлынхаа үндсийг таньж мэдэх, хүний муу муухайг нээн илрүүлэх боломжийг олгодог. Энэ бүх үр дүнг шүүлтийн ажил авчирдаг. Учир нь энэ ажлын мөн чанар нь үнэндээ Бурхны үнэн, зам, амийг түүнд итгэдэг бүх хүнд нээх ажил юм. Энэ ажил нь Бурхны хийдэг шүүлтийн ажил билээ. Хэрв чи эдгээр үнэнийг чухалчлан авч үздэггүй, эдгээр үнэнээс хэрхэн зайлсхийх вэ? Эсвэл тэдгээртэй хамааралгүй шин замыг хэрхэн олох вэ гэж л үргэлж боддог бол би чамайг хүнд нүгэлтэн гэж хэлнэ. Чи Бурханд итгэдэг атлаа үннийг болон Бурхны хүслийг ирж хайдаггүй. Мөн чамайг Бурханд ойртуулдаг замыг ч хайрладаггүй бол би чамайг шүүлтээс бултахаар оролдож буй нэгэн агуу цагаан сэнтигээс зугцдаг хүүхэлдээ урвагч гэж хэлнэ. Бурхан нүдэн дээр нь зүгтаж байгаа тэрслүү хэнийгч болов өршөөхгүй. Ийм хүмүүс илүү хүнд шийтгэл хүртэх болно. Бурханы өмнө шүүхтгэхээр очиж улмаар ариусгагдсан хүмүүс Бурханы хаанчлалд үрд амьдрна. Мэдээж энэ нь ирээдүйд тохиох зүйл юм. Шүүлтийн ажил бол Бурханы
өөрийн ажил тул мэдээж үүнийг Бурхан өөрөө хийх ёстой. Хүн түүний оронд хийж чадахгүй. Шүүлт бол үнэнийг ашиглан хүн төрлөختнийг байлдан дагуулах явдал учраас энэ ажлыг хүмүүсийн дунд хийхээр Бурхан дахиад л бие махбод болсон дүрээрээ гарч ирэх нь дамжиггүй юм. Өөрөөр хэлбэл эцсийн өдрүүдэд Христ газар дэлхий даяарах хүмүүсийг сургахын тулд үнэнийг ашиглаж бүх үнэнийг тэдэнд мэдэгдэнэ. Энэ бол Бурхны шүүлтийн ажил юм. 2 дахь удаага бие махбодтой болсон Бурхны тухайд олон хүн таагүй сэтгэгдэлтэй байдаг. Учир нь Бурхан шүүлтийн ажил хийхийн тулд махбод болно гэдэгт итгэхэд хүнд хэцүү байдаг. Гэсэн хэдий ч Бурхны ажил үргэлж хүний таамаглалаас хол давдаг ба хүний оюун ухаанаар үүнийг хүлээн зөвшөөрөхөд хэцүү гэдгийг чамд би хэлэх ёстой. Учир нь хүн бол газар дээрх өд хорхой төдий байхад Бурхан бол орчлон ертөнцийг дүүргдэг дээдийн дээд нэгэн билээ. Хүний оюун ухаан бол өд хорхой үрждэг бохир устай нүх адил байхад Бурхны бодлоор удирдуулдаг ажлын үе шат бүр нь Бурхны мэрэгэн ухааны охь юм. Хүн үргэлж Бурхантай барьцахыг хүсдэг ба эцэстээ хэн нь хохирол амсах нь илэрхий юм гэж би хэлдэг. Би та бүхэнд өөрсдийгөө алтнаас үнэтэй мэт бүүс сана гэж захих байна. Бусд нь Бурхны шүүлтийг хүлээж авч чадаж байхад чи яагаад чадахгүй гэж чи бусдаас хэр дээгүүр байдаг вэ? Бусд нь үнэний өмнө толгой бүхийж чадаж байхад чи ч бас яагаад чадахгүй гэж. Бурхны ажилд зогсоохын аргагүй хөдөлгөх хүч байдаг. Чамайг хувь нэмэр оруулсан төдийд л тэр шүүлтийн ажлыг дахин давтахгүй бөгөөд ийм сайхан боломжийг алдсандаа чи харуулсалт автана. Хэрвээ чи миний үгэнд итгэхгүй байвал Тэнгэр дэх тэр агуу цагаан сэнти чамд шүүлт оноохыг хүлээ. Бүх Израильчууд Есүсийг басамжлан үгүйсгсэн боловч хүн төрлөختнийг Есүс золин аварсан баримт орчлон ертөнц даяар дэлхийн өнцөг булан бүрд төгссөн гэдгийг чи мэдэх ёстой. Бурхны аль эрт бүтээсэн бодит байдал энэ биш гэж юу? Есүс чамайг Тэнгэрт аваачна гэж чи хүлээсээр л байгаа бол би чамайг зөрүүд үжирсэн мод юм гэж хэлнэ. Үнэнд үнэнч биш. Зөвхөн ерөөл ирж хайдаг чам шиг хуурамч итгэгчийг Есүс хүлээн зөвшөөрөхгүй. Эсвэргээр тэр чамайг хэдэн 10,000 жилийн турш галт нуурт шатаагаар хаяхдаа огтхонч өршөөл үзүүлэхгүй. Чи одоо шүүлт гэж юу болохыг, үнэн гэж юу болохыг ойлгож байна уу? Ойлгосон бол би чамайг шүүлтэд дуулууртай захирагдж захий. Эс бөгөөс чи Бурхнаар сайшаагдах, Бурхнаар хаанчлалд нь хүргүүлэх боломжийг хизээж олж авахгүй. Шүүлтийг л хүлээн зөвшөөрдөг боловч хизээж ариусгагдж чадахгүй хүмүүс. Өөрөөр хэлбэл шүүлтийн ажлын эд дундуур зүгтдэг хүмүүс үрд Бурхнаар жигшигдэн гологдох болно. Тэд Бурхнаас урвж Бурхны эсрэг тэрсэлсэн учраас нүгэл нь фарисеучуудынхаас арвин агаад хүнд үйлчлэл үзүүлэхэд ч тохирохгүй ийм хүмүүс илүү хатуу хэрнэ бас мөнхийн шийтгэлийг хүлээн авах болно. Нэгэнтээ үнэнч байдлаа үгээр харуулсан боловч дараа нь өөрөөс нь урвсан ямар ч урвагчийг Бурхан өршөөхгүй. Ийм хүмүүс сүнс, сэтгэл, биеийн шийтгэлээр дамжуулан цээрлүүлэлт хүртэнэ. Энэ нь яг Бурхны зөвхт зан чанарын илчлэл биш гэж үү? Хүнийг шүүж,
илчилдэг Бурхны зориг энэ биш гэж юу? Шүүлтийн явцад төрөл бүрийн хорон муу үйл хийсэн бүх хүнийг Бурхан муу ёрын сүнсээр дүүрсэн газар орон руу илгээдэг бөгөөд тэдгээр муу ёрын сүнсний зоргоор махан биеийг нь устгуулахад тэдний биеэс хүүрийн үнэр ханхалдаг. Энэ нь тэдэнд тохирох цээрлүүлэлт юм. Бурхан тэдгээр үнэнч бус, хуурамч итгэгч, хуурамч элч, хуурамч ажилчдын хийсэн нүгэл нэг бүрийг бүртгэлийн номд нь бичиж авдаг. Тэгээд цаг нь ирэхэд тэр тэднийг хизээч бүү дахин төрөг, дахин хизээч бүү гэрэл үзэг гэж бохир сүнснүүдийн дунд хаяж бүхий л биеийг нь эдгээр бохир сүнсээр бузарлуулдаг. Нэгэн цагт үйлчлэл хийсэн боловч эцсийг нь хүртэл үнэнч үлдэж чаддаггүй эдгээр хоёр нүүртнийг Бурхан хорон муу хүмүүсийн тоонд оруулдаг ба ингэснээр тэд хорон муу нэгний зөвлөгөөнд алхаж эмх замбраагүй бүлгийнх нь нэг хэсэг болдог. Эцэст нь Бурхан тэднийг үндсээр нь устгана. Христэд хизээж үнэнч байгаагүй, ямар ч хүчин чармайлт зориулаагүй хүмүүсийг Бурхан хөсөр хаяж хизээж ойшоохгүй бөгөөд эрен үе солигдоход тэднийг бүгдийг нь устгана. Тэд Бурханы хаанчлалд орж чадах нь байдгүй. Газар дээрч оршин байхаа болно. Бурханд хизээч чин үнэнч байгаагүй. Харин нөхцөл байдлын улмаас түүнтэй ёс төдий харьцахаас аргагүйд хүрсэн хүмүүс нь түүний ардуудын төлөө үйлчлэл хийдэг хүмүүсийн тоонд ордог. Ийм хүмүүсээс цөөн хэдэн л амьд үлдэж чаддаг ба ихэнх нь үйлчлэл хийгдэж тэнцэхгүй хүмүүсийн хамтаар мөхөх болно. Эцэст нь Бурханы ардууд, хөвгүүд болон тахилч болохоор Бурханы урьдчилан тогтоосон хүмүүс зэрэг өөртөө нь санаа нэгтэй бүх хүнийг Бурхан хаанчлалдаа аваачна. Тэд Бурханы ажлын охин байх болно. Бурханы тогтоосон ангиллын алиндэнч багтаж чаддаггүй хүмүүсийн тухайд гэвэл тэд үл итгэгчдийн тоонд орно. Тэдний үр дүн ямар байхыг та нар лавтай төсөөлж чадна. Та нарт хэлэх ёстой бүхнээ би аль хэдийн хэлсэн. Ямар замыг сонгох нь бүгд зөвхөн өөрсдийн чинь сонголт. Та нарын ойлгох ёстой зүйл бол энэ. Бурханы ажил Бурхантай хөл нийлүүлж чадахгүй хэнийг ч хизээж хүлээдэггүй ба Бурханы зөвхт зан чанар ямар ч хүнд өршөөл үзүүлдэггүй.